За оролцогчдоос ирсэн хүсэлтийн дагуу мэдээллийн тэгш байдлыг хангах үүднээс хатан туулаа аварья хамгааллын хөтөлбөрийн оролцогч Ариун Билэг бас танилцуулга хийнө гэж өрий. За үндсэн хуульд заасан улсын хурлын гишүүн бол ард түмний илч байна гэсэн заалтаа хүндэтгэж иргэд олон нийт бидний дуу хоолойг сонсохоор өнөөдрийн энэ нээлттэй хилцүүлгийг хийж байгаа улсын хурлд гарцсан намын бүлгийнхэнд баярлж талархснаа илэрхийлье. За бид өнөөдөр туулгаалаа хамгаалахын хөтөлбөр яагаад энэ одоо туулгаал дээр хурдны замыг эсэргүүцээд байгаа юм бэ гэдгийг товч та бүхэнд тайлбарлая. За бид өнөөдрийг хүртэл за эндээс шууд хараад ирсэн дээр. Бид өнөөдрийг хүртэл 3 дахь сарын 21-ний Бямб гарагаас маршлын гүүрэн дээр 2 хоног жагсан. За үүний дараа тэмцэл маань Сүхбаатарын талбай руу үргэлжилж бид 8 хоног нийтдээ жагсаад байна. Энэ хугацаанд бас бид туул голдох нөхцөл байдалтай бас очиж танилцсныг бас хэлэх нь зүйтэй болов. За энэ хугацаанд бид 7000 иргэний гарын үсгийг цуглуулж нийт 1000 орчим хүний одоо бодиттой оролцоог бий болгож чадлаа. За мөн одоо бид нар одоо онлайнаар иргэдээс бас гарын үсэг цуглуулж байгаа. За туулгуулаа хамгаалах иргэдийн хандлт сошиал орчинд 23 сая гаруй хандлтыг өнөөдрийн байдлаар аваад байна. Өөрөөр хэлэх юм бол нийт иргэдийн маань 80-аас 90% нь бол туулгуулаа хамгаалах талд байгаа гэдгийг эндээс та бүхэн харж болно. Энэ дээр бид нар бидний одоо сошиал хандлт ямар байна вэ? Мөн туулгаал дээр хурдны зам тавих гэж байгаа хүмүүсийн сошиал хандлт ямар байна вэ гэдгийг та бүхэн бас хараасай гэж үзэж ингэж зэрэгцүүлж тавьсан юм аа. За энэ хугацаанд бид бас одоо зөвхөн талбай дээр гарч мөн маршлын гүүрэн дээр жигсэж туулгаалын эрэг дагуу яваагүй. Бид бичиг баримтын хүрээнд бас өөрсдийнхээ дуу хоолойг илэрхийлсэн. Ерөнхий сайдад бид одоо хотын дарга Нямбатарт улс төрийн хариуцлага тооцооч гэдэг энэ хүсэлтийг илгээсэн. За мөн гадаад харилцааны сайдад удахгүй буюу энэ 8 дугаар сард болох COP17 гэдэг олон улсын сүлжилтийн эсрэг баг хурлыг бид зохион байгуулах гэж байгаа бол энэ хуралд зохион байгуулалтын нэг тал болж орж байгаа нийслэлийн засаг даргын тамгын газрын байгаль орчноо сүйтлэх гэж байгаа энэ үйл ажиллагааг зогсоож дэлхийн 197 орны улс орны байгаль хамгаалагч нарт одоо Монгол улсын нэрийг сөргөөр одоо бий болгох энэ зүйлийг зогсооход өөрийн хувь нэмрээ оруулаач гэж гадаад харилцааны сайдад бичиг илгээсэн. Мөн авилгатай тэмцэх газарт өнөөдөр 2.3 их 80 төгрөгөөр хийж байгаа энэ одоо төсөл маань зарим зүйл дээр даваа тал орлогч гараад явцсан юм уу те? Зарим зүйл дээр хууль зөрчиж байгаа үйлдэл байж болчихгүй. Нийслэлийн төлөө танхимд орж ирнэ үү? За мөн Нямбатар дарга бол бас ирэхгүй байгааг дахин хэлье. За тэгээд гэмтэргийн шинж чанартай байж болцохгүй байна. Тийм учраас албан тушаалаа уруулан ашигласан гэдэг энэ гэмтэргийн зөвлөлчлөлөөр энэ асуудлыг энэ төслийг шалгаж өгөөч гэдэг энэ хүсэлтийг авилгатай тэмцэх газар төгсөн. За мөн байгаль орчин уур амьсгалын өөрчлөлтийн яамд бид хандаж за танаа дэрэгдэх эрдэмтдийн зөвлөлч нь одоо өнөөдөр 2 гарын үсэг нь хуурамч за мөн одоо элдв бусад заалтууд нь одоо байгаль орчныг сөнөөхөр ийм байхад танаа эрдэмтдийн зөвлөл энийг зүгээр гэж хүлээж аваад баталсан байна. Энэ асуудлаа шалгаж өгөөч. Энэ эрдэмтдийн зөвлөлийн хурлын протоколоо ил болгооч. Эрдэмтдийн зөвлөлийн нэрсийг бидэнд өгөөч гэдэг энэ шаардлагыг байгаль орчны яамд хүргүүлээд байна. За бид яагаад эсэргүүцээд байгаа юм бэ гэдгийг та бүхэнд товч танилцуулъя. За нэгдүгээрт усны газрын дарга Батбаяр хамгийн анх энэ үйл ажиллагаа гарсны дараа бидэнд дүнэлт ирээгүй. Мөн трасса өөрчилсөн зургаа бидэнд ирүүлээгүй гэдгийг бол илэрхийлсэн. За Монгол улсын усны нөөцийн зөвлөлийн 3 дугаар хуралдаанаар дүнэлт гарах боломжгүй гэдэг энэ зүйлийг гаргасан. Зөвхөн эндээс харах юм бол энэ төсөл зогсох ёстой. Гэтэл өдөр шөнөгүй туулын бургасыг одоо хүртэл хязгаар төслийн үйл ажиллагаа явагдсаар байна. За байгаль орчны төлөв байдлын үнэлгээний ажлын тайланд орсон 2 судлаач бидний гарын үсгийг хуурамчаар зурсан байна гэдгийг илэрхийлсэн. Өөрөөр хэлэх юм бол энэ бол 2.3 их 80 төгрөгийн төсөв төртөг бүхий энэ төсөл дээр хүний гарын үсгийг мэрэгчлэлтний гарын үсгийг хуурамчаар үлдэнэ гэдэг бол гэмт хэрэг гэж бид үзэж байгаа. За гэтэл энэ үйл ажиллагаа дахиад үргэлжилсээр байгаа та бүхэнд сануулъя. За иргэдээс огт санал аваагүй. Зарим хуулийг зөрчсөн гэж бид үзэж байна. Жишээлх юм бол зөвлөх санал асуулгын тухай хууль гэж байдаг. Энэ туул гол маань 5 аймгийн нутаг дэвсгэр, 7 дүүргийн нутаг дэвсгэрээр урсан өнгөрч байгаа. За эндээс харах юм бол зөвлөх санал асуулгын тухай хуулиар нийслэлийн хэмжээ 500-аас дээш, дүүрэгт 300-аас дээш, аймагт 100-аас дээш гэсэн иргэдийн саналыг авч иргэдтэй зөвлөлтчиж энэ төслийг явуулах ёстой. Гэтэл энэ зөвлөх санал асуулгын тухай хуулийг огт биелүүлээгүй байна. Усны тухай хуульд усны сан бүхий газрын иргээс 50 м-ээс доошгүй зайд олон мөрний татамд онцгой хамгаалтын бүс тогтоож барилга байгууламж барихыг хориглосон. Төрөөс хууль зөрчиж болдог. Харин хувийн аж ахуйн нэгжид хууль зөрчгөр дор нь хуулийн арга хэмжээ авдаг. Энэ тэгш бус байдал
үүсээд байгаа юм биш үү? Тусгай хамгаалалттай газар нутгийн тухай хуулийг бас бид зөрчсөн гэж үзэж байна. Соёлын өвийн тухай хуулийг бид зөрчсөн гэж үзэж байна. Аливаа барилга байгууламж шинээр зам тавихтаа палеонтолог, археолог, угсаатны мэргэжлийн судалгаа дүгнэлтүүдийг гаргасан байх ёстой. Эдгээрийг бид огт хараагүй байна. Нийгмийн нөлөөллийн үнэлгээг бид өнөөдрийг хүртэл огт хараагүй байна. За эдийн засгийн хувьд цагаа болоогүй, үр ашиггүй, санхүүжилтийн бүтэц ил тод биш гэж бид үзэж байна. За 2026 оны нийслэлийн төсвийн орлогын 82.7%-ийг иргэд аж ахуй нэгжүүдээс орлогоор бүрдүүлж байгаа. Гэтэл бидний орлогоор, бидний татвараар бүрдүүлж байгаа энэ орлогыг яаж ингэж үр ашиггүй зарцуулж чадчихэв вэ? Зөвхөн 2025 онд гаргасан нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тогтоолыг та бүхэн харж байна. Туулын хурдны зам ажлын төсөл арга хэмжээний төсөвт өртөг 1.9 их найд гэснийг 2.3 их найд болон өөрчилсөөгөө буюу ямар ч үндэслэлгүйгээр тооцоогүйгээр 400 тэрбумаар 1 жилийн дотор энэ төсвийг нэмсэн байгаа юм. Бидний татварын мөнгөөр аж ахуй нэгжүүдийн үйлээ үзэж олсон татварын мөнгийг ийхүү үр ашиггүй зарцуулж байна гэж бид үзэж байна. За туул хоолой экосистемд ноцтой хохирол учруулна гэж судлаачид үзэж байна. Байгаль орчны туулын экосистем сүрч дахин сэргэхийн тулд маш их цаг хугацаа зарцуулна. Зөвхөн тэрбум мод гэдэг төсөл бий болоод өндрийг хүртэл баггүй хугацааг өнгөрөөлөө. Гэтэл бид энэ тэрбум мод төслийн хугацаанд хүрээнд маш их мөнгө зарцуулсан боловч өнөөдрийг хүртэл ойжуулсан талбай маш бага байгааг бид бүгдээрээ мэдж байгаа. Тоосчл дуу чимээний бохирдол зэрэг дагалдах олон сөрөг үзэгдлүүдийн талаар огт ярихгүй байна. Шинжлэх ухааны ботаникийн цэцэрлэгт хүрээлэнгээс 23 онд нийслэлийн ногоон байгууламжийн бүртгэл хийсэн. За энэ бүртгэлээр харах юм бол Улаанбаатар хотын нэг хүнд ноогдох ногоон байгуулагч нь дэлхийн хотуудын дунджаас 3 дахин бага. Нэгдсэн үндэсний байгууллагын зөвлөмжөөс 4 дахин бага байгаа юм. Гэтэл энэ ногоон байгууламжийг хамгийн их бүрдүүлдэг хэсэг нь Туул голын ногоон байгууламжийн хэсэг. Туулын хурдны зам төсөл нь 10 га газарт буцааг устгаж 2457 баг нь Туул голд байрлуулах мөртлөөсөө байгаль орчны нөхөн сэргээлтэд ердөө 1.5 тэрбум төгрөг тусгасан энэ байгаль орчны нөхөн сэргээлт явагдахгүй гэж бид үзэж байна. Төгжрлийг бууруулах тооцоол нь зөрүүтэй. Төгжрөлд үзүүлэх нөлөө багатай гэж бид үзэж байна. За төгжрлийг бууруулах нөлөөг анх оюун эрдэнэ сайд 50% гэж ярьж байсан. Тэгтэл энэ жил 30% болж өөрчлөгдсөн. Гэтэл биднийг эсэргүүцлийн жагсаал эхэлсний дараа 13.5% болно гэж нийслэлийн авто тээврийн газраас мэдээлсэн. Гэтэл сая дахиад даваа далаа орлогчийн илтгэлээс харах юм бол буцаад 50% болчихсон байна. Ингээд тоо нь үргэлж өөрчлөгдөд идэг төсөл гэж байдаг юм уу? За олон судлаачид хэлж байна. Энэ нь хэдийгээр хурдны зам дээр машинууд саадгүй явж болох боловч bottleneck буюу буцаад хот руу орох тэр замууд дээр төвчрөл үүссэн хэвээр байх болно гэдгийг судлаачид хэлж байна. За энэ 2020 онд нийслэлийн авто замын газрын судалгаа хөдөлгөөний зорчих урсгал та бүхэнд харагдаж байна. Өөрөөр хэлэх юм бол эндээс харах юм бол туулын хурдны зам руу явах ийм урсгал энэ хөдөлгөөн огт байдаггүй. Огт ч байх те маш бага байдаг. За төслийн гүйцэтгэгч нь магтантай. Хэрвээ та бүхэн тендерийн шалгаруулалтын хэсэг рүү орж үзэх юм бол гэрээний мэдээлэл оруулаагүй гэрээ байгуулсан байгууллагын талаарх мэдээлэл огт байхгүй байгаа. За Хайван гэх мэтээр янз бүрийн байдлаар 3-4 нэршлиг компанийнхаа нэр дээр хэлсэн байгаа. За бид энэ хамгийн сүүлд Highway гэж хэлж байгаа энэ компанийн нь сая Сербид баахан зам барьсан гэдэг компани юуг даваа талаа оруулагч оруулж байна. Бидний сайт руу н орж үзье. За гэтэл энэ мэдээллийн компани өөрсдийн сайт дээр Монгол улстай гэрээ байгуулж ажиллаж байгаа гэдэг нэг ч мэдээлэл байхгүй. Ажиллаж байгаа хурдны замын талаар төслүүдийн талаар мэдээлэлүүд байгаа. Энд мөн Монгол улстай ийм гэрээ байгуулад Монгол улсад ийм хурдны зам хийх гэж байна гэдэг нэг ширхэгч мэдээлэл байхгүй. Зөвхөн бусад улс орнуудын талаарх мэдээлэлүүд байгаа. Өмнө хийсэн төслүүд нь амжилтгүй. Бид нар сэлб голыг мэдж байгаа, дунд голыг мэдж байгаа. За энэ тэр дээд та бүхэн харж байгаа дээдлийн зурган дээр Улаанбаатар хотын төвд Улаанбаатарт явж байгаа машинууд мөнгө төлж машина байршуулдаггүй. Гэтэл яагаад Улаанбаатар хотын төвд явж ирсэн хаавсан Туул голын зам руу гүйж очиод дахиж очиод 5,000 төгрөг төлж явах ёстой бид ойлгохгүй байна. Өөрөөр хэлбэл зэрэгтэй байгаа энэ зогсоол дээр мөнгө төлдөггүй иргэд Туул голын хурдны замаар нэг удаа явахдаа 5,000 төгрөг төлнө гэж бид бодохгүй. Тэгэхээр эдийн засгийн үндэслэлийг бид нар бас үндэсгүй гэж үзэж байгаа. За ингээд ямар дүгнэлт гаргаж байна гэхээр энэ төсөл нь олон улсын нөхцөл байдал Монгол улсын эдийн засаг нийгмийн энэ үед цаг үе олоогүй үр ашиггүй төсөл гэж бид үзэж байна.
байгаль экологт нөхөж баршгүй гарц хохирол учруулна. Төвчрөл бууруулан зардлаа нөхөн гих судалгаанууд нь үндэслэл муутай. Гүйцэтгэгч компани болон бусад шаардлагатай судалгаа баримт бичгүүд нээлттэй биш, учир дутагдaltaй, маргаантай. Хүний гар үсэг дуурайлган зурсан зэргээс харвал зарим зүйлс нь гэмтэргийн шин чанартай. Гүйцэтгэгч гих компанич чадваргүй болохыг бид өөрсдөө туул голын эргээр явж одоо тэр үйл ажиллагааг хэрхэн явуулж байна, ямар техник тоног төхөөрөмжүүд ашиглаж байна. Хөдөлмөрийн ямар нөхцөл ажиллаж байна гэдгээс нь бэлхний бүгдээрээ очиж харсан. Ингээд Нямбатар ба түүний баг энэ төслийг хэрэгжүүлэх чадваргүй гэж бид үзэж байна. Бид юу шаардж байгаа юм бэ? Бид нар хурдны замыг огт эсэргүүцээгүй. Бид нар туул гол дээр олон жил үргэлжлэх хурдны замын төслийг хэрэгжүүлэхээ зогсоохыг шаардж байгаа. Баярлалаа.